Бүр үзэгч танд үргэлжлэн хүрч байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Шахмал түлшийг 1750 төгрөгөөр буюу 50% хөнгөлсөн мөнээр борлуулж эхэлсэн. За энэ нь гэр хорооллын иргэдэд дэмжсэн бодит дэмжлэг бол чадаж байна гэж иргэд үзжээ. Түлшний цэвүүдээр явж цар тахал дотоодод халдагдаж жижиг дунд бизнес эрхлэгчид болон амжиргааны төвчнөөс доогуур орлоготой иргэд эдийн засгийн хувьд хүндхэн нөхцөл байдалтай байгаа. Энэ үед гэр хорооллын иргэд рүүгээ чиглэсэн томоохон эдийн засгийн хөшүүрэг болж байгаа ажлуудын нэг бол шахмал түлшийг 50% бууруулсан үйл явдал байлаа. Энэ нь иргэд гэр хорооллын иргэдийн эдийн засагт сайнаар нөлөөлж байна гэж иргэд үзэж байна. 3750 төгрөгийн түлш маань хэмжээд 1875 төгрөг болчихсон. Энэ нь бол гинтийн юм сайхан шийдвэр байлаа. Хариуцлагатай хотын иргэн таах хүн дээр маш баярлалаа. Бүгдээ хамтдаа хичээцгээе гэж уриалж байна. Коронавигийн үе тийм ээ. Санхүү амьдны амьдрал ах уу, ард иргэдийн амьдрал ах уу хэцүү байгаа юм ийм. Маш зөв зүйтэй шийдвэр болж байна л да. За ер нь зүгээр багцаалдаад одё л да. Хаврын хүртэл дороо ич сая 500 мянган төгрөгний төлсөлдж байгаа шүү дээ. А тэгэхээр тэр чинь нэг дахин хямдарч нь гэдэг чинь хэд болох вэ тийм ээ? Тэр чинь маш том иргэдэд дэмжсэн зөв зөвтэй шийдвэр гэх гэдэг нь эндээс илт харагдаж байгаа байхгүй юу? Монгол Улсын Засгийн газрын ерөнхий тэргүүн ерөнхий сайд хөрөлсөх өнгөрсөн жил маш зоригтой шийдвэр гаргаж утаг 50% бууруулж ирсэн бол энэ жил бүр сайжруулж ингэж сайжруулсан төлөвчдийн 50% хөнгөлж ийм ард иргэдэд тань хөнгөлтийн өнөр өгж байгаа. Үнэхээр ард иргэд маш дотн хүлээж авах маш их баярлж байна. Нийт борлуулагчийн нэрийн өнөөс урамшуулж цалин бүх юм хэвээр байгаа учраас нийслэлийн захирчлалны өдөрт гал болон хотын дарга бүгдийг нь баярлж байна. Аливаа ажлын зохион байгуулалт бол давхар хяналтууд байж ажил өөрөө үр дүндээ. Энэ ажил өөрөө үр дүндээ газар дээр амьдрал дээр хэрэгжихийн тулд борлуулалт хяналтын ажилтнууд болон одоо байдлуудаар явж мэдээлэл сурчлагаа өгдөг юм. Нийтдээ 463 хүнийг татаж ажиллуулж байгаа. Энэ хүмүүс бол борлуулагч нартай нэгдэлтэй туслах одоо ачаал ихсвэл партийн уншуулах тэр хязгаарлах дээрээс нь тэр үргэх за наандаж одоо эрэгтэй хүн байвал үргээд үх эмэгтэй хүн байвал тооцоог нь хийгээд үх те нөгөө талдаа яг энэ засгийн газрын хэрэгжил эцсийн энэ цэгдэрэл очиж зохион байгуулалт хэрэгжих хэрэгтэй. Шахмал түлшийг 50% бууруулна гэдэг зөвхөн гэр хорооллын иргэдийн эдийн засагт сайнаар нөлөөлөж зогсохгүй агарын бохирдлыг бууруулах томоохон ажлуудын нэг болж байна. Иймээс ирэх жилийн 4-р сарын 1-ний хүртэл шахмал түлшийг үндсэн үнээс нь 50% бууруулж гэр хорооллын иргэдэд дэмжиж байгаа нь төр засгийг авч хэрэгжүүлж байгаа гол ажлуудын нэг гэж харах иргэд олон байна. Тал мэдээллийн хөтөлбөрийн бямгар